Эрхэм өндөд үзэгчтэй үндэсний спортын ууган гавь ятмастер Монгол улсын даяар дурсагдах талайд энэ дарахан авраг Батамдэргийн төвтөн дөржийн мэндэлсний зүүн насны өзрүүлсэн улс аймгийн алдар цолтой өч түхийн барилдааны 3-ын даваа гэллээ. Сүүнлийн дэргүү магнат онцгой бэлэрэнхий газрын аврагч спортын орооны бүх Монгол улсын аврагч Унаачвин Эрхэм Баяр, баруунлийн дэргүү магнат алдар спортын хороо овс нургалын бүх улсын ерслэн бүрэн дөгснөр зүүн баруунлийн мандалын гарч ирлээ. Улсын ерөнхий сан бүрэн дэгс бүхийн барилдааны 3-ын даваа нь 5 аймгийн арийн ятц зэвсэгтчний 119-р ангийн бохоо Сумын зан сосор урмыг амлаж авсан барилдахаар орж гэлээ. Сумын зан сосор урм бүхийн барилдааны 2-ын даваанд улсын гард дөрцсөн бөгөөд төшрөөд улсан. Улсын зан бүр усайхан ховтой Баян Өлгийн аймгийн арийн ятц Бэйсбук доо бүргэд дэвчээ Коровтик Монголия компани бүх аймгийн ардцаг Бэйбитиг амлаж авсан сэнжигний барьсан төрлөө дэ. За 100 гар сэнжигний барьсан төрсөн улсын зан бүр усайхан Улсын ардцаг Батэрдэн бүхийн барилдааны 3-ын даваанд аймгийн гарсан ганц хожиг амлжээ. Улсын зам бүр усайхан сэнжигний барилдаа барилдаан үргэлжилсээр юм. Баян Өлгийн аймгийн арийн өлгийн хүчтэн бүхийн дэвчээ Коровтик Монголия компани бүх аймгийн ардцаг Бэйбитиг сэнжигний өрсөн зүүн талд онгодлоо давлаа. Ховд аймгийн чандамлсан мариад хилийн цэргийн техник зүүн 1-р анги ховд бүхийн дэвчээ Нүү Бэргрэс компани бүх Монгол улсын зам бүр усайхан давж аймгийн ардцаг Бэйби төвд өшрөдлөө. Аймгийн хурц орсон Мөнгөн Баатар улсын ардцаг Амар төвшингээр 3 давлаа. Улсын зам сорон зам бол бүхийн барилдааны 3-ын даваа 5 аймгийн эрдэнэ бүрэнсэн мэрэд ховд бүхийн дэвчээний бүх Аймгийн ашин цогт базрын заяа дошгийг амлаж авсан 2 үхийн барилдаан өрж гэллээ. Улсын ярцаг Бэмбэжов Дундуг аймгийн Говьхта алсан мэрэд өх аймгийн арсан Амгалангийн Сар Усайхныг амлажээ. Улсын арсан Батсүр Дундуг аймгийн Луус мэрэд өх аймгийн ашин Жүлтмийн цогт батрыг амлаж авсан 2 үхийн барилдаан барьсан төрөөгүй юм. Сайн аймгийн ашин цогт батрын аа бол аймгийн зан цолтой Жүлтэм гэж бүх байдаг. Улсын аврагч Эрхэм Баяр бүхийн барилдааны 3-ын даваанд аймгийн гарсан Батуйгийг амлаж авсан 2 үхийн барилдаан сэрүү барилдаа тогтоохон барилдаан үргэлжилсээр юм. Улсын зан сорон зан бол аймгийн ачин заяа дошгийн богон дээрээс натгаа бариад авчаа заяа дошгийн богон дээрээс натгаа бариад авсан. За талд нь улсын ярцаг Бэмэжэв аймгийн гарсан Сарын сайхан 2-ын барилдаа барьсан дүрээгүй юм. Улсын ярцаг Батэрдэн бүхийн барилдааны 3-ын даваанд Хэнти аймгийн Биндерс Мариат хан Хэнти аврага дэвчээний бүх аймгийн гарсан Гүр зулын ганц хожиг амлж авсан 2 үхийн барилдаа барьсан дүрээгүй юм. Аймгийн гарсан ганц хож 2000 гар мөнгөнд дард эвсгэлийн 89 жилийн огоор Хэнти аймгийн Баяр наадам дөрүүлж аймгийн гарсан цолыг үрдсэн бөхөө. Аврага дэвчээний сургуулийг төгсөж гарсан Улсын ярцаг Бэмбэжов аймгийн гарсан Сар Усайхан барьцгүй зүүн талд хавсарсан хавсарсан өдний сүүрч аваад үрж таарай давлаа. Зарахгүй л өөр өөр их хэмхэн дундлаа даа Сар Усайхан. Улс аймгийн сагалс Мариата бүхийн улс нургалын бүхий улс ярцаг гарсан гэм Бэмбэжов аймгийн гарсан Сар Усайханаар 3 давлаа. Сар Усайхан гарсан өөрөө барьцгүй хавсарсан хавсарсан өдний сүүрч аваад үрж таарай давлаа. Сэлинг аймгийн Мандалс мэрэд онцгой бэлэрэнхий газрын аврагч спортын хороо Ноид групп Мондэй компани бүх Монгол улсын аврагч Унаачвин Эрхэм Баяр аймгийн гарсан Боровсрынгийн Батвыгийг 3-ын даваанд амлсан 2 бүх барьцлуулалтаа дэвэн. Өнөөжлийн үндэсний Баяр наадам ардын Эрсгэлийн 95 жилийн гом Баяр наадам дүрэлсэн 1024 бүхийн барилдаанд 8 давж их шүвгийн дөрв шилгэрч үлдсэн. Ер нь 1024 бүхийн барилдаанд бол 8 давна гэдэг бол одоо бараг л ер нь улсын Баяр наадамд үсэн үрсэнтэй адилхан шүхүү амжилтыг үзүүлж байгаа гэсэн үг. За тохиолдолд ард нь гарлаа да. Тэр жигтэн ширвэ дөвдөглөөч гэлээ. Аранга аймгийн чулуудсан мариад бүх үтгтэй бичээний бөхөө. Монгол улсын нэчин баатарын амар зяа давж аймгийн ардцаг жаргал сайхан өвдөг ширөдлөө.
Сарам нэгдүгээр сарын 5-нд Өвөр Монгол улсын Шилийн гол аймгийн зүүн үзмчин хөшөнд олсон алтан бүсийн барилдаанд барилдсан 256 бөхөөс их шүвгийн дарам шилгарч улсын улсын нэчин амарцъя. 1958-1962 онуудын улсын баяр наадамд үзүүлсэн Аранга аймгийн Ариа Төх Монгол улсын гэрсэн Жалпуугийн Чөөжин Сөрөн гэрсэнгийн одоо удмын бүх юм. Амарцъя нэчингийн аав Чөөжин Сөрөн гэрсэн бол одоо өрийн хамаатан улсууд. Олсын нэчинд ашиг бүх юм барилдааны 3-ын даванд асар өргөө компани хаймгийн нэчин мөнгө төгсөн зүүн талд Монголын аргачлан нарын эсгэл дэрлээ давлаа. Алдар спортын орой хангар спорт клубын бүх Монгол улсын залуу нэчин Эрдэнэ Батын дашт боч аймгийн нэчин мөнгө төгтөхөв дэгшрээ одлоо. Олсын гэрэгэр хэмбэр аймгийн гэрсэн Батуугийн 2-ын барилдаан зэрүү бэрцтэй Батуугийн гэрсэнгийн 2 гараа бэрцгүй л явна. Улсын өсөхөдөр өрнөн дэлгэрэн нэчин инк бат бүхийн барилдааны 3-ын даванд Увс аймгийн өндөрөн гайс Мариад аймгийн гэрсэн Дандингийн тогтох чиргалыг амлжээ. Улсын гэрсэн Бөрөндөгс Сумын зан Сосор урам 2-ын барилдаан Сосор урам зүүн талдан суугаад барайд авсан барилцтай барилдаа өргөж үсэр явна. Улсын өсөхөдөр нэчин Яндан Самбо бүхийн барилдааны 3-ын даванд аймгийн зам Бэмбодор чиг амлж авсан 2 бүхийн барилдаан барицсан дүрээгүй явна. Сан Сорон зам болдоо. Аймгийн нэчин Заяа Дашиг 2-ын барилдаа дэлгэрэн үсний барицсан дүрсэндээ. За Авар Гэрхэн Баяр ингэж яваад урагшааныг докторчих үедээ доктораад буцаагаад онгон цоочхож үсэр гадаггүй. Сэнжигний барицсан дүрсэн. Улсын гэрсэн Бөрөндөгс Сумын зан Сосор урам нарын барилдаа барин унтлаараа дэр үлэн залгаа барицаад авчээ. За Сосор урам өвдөж сайхан суугаа барайд авчтээ. За барин унтлаа мошигсан мошигон дээр дагаж мордоод мөхийн гүцээлээ. Увс аймгийн давс мэри талдар спортын ороо тест төрөв компани бүхийн увс нургал имбэг улсын гэрсэн Бөрөндөгс Сумын зан Сосор урамаар 3 давлаа. За Заяа Дашигчэр нь 1 цагаан баруун ташаага урагшаан давж өрөлтэй байна да. Улсын гэрэгэр хэн баяр аймгийн гэрсэн баруун өсрөн 2-ын барилдаан барьцлууд авилтсан. За мордлоо. Улсын нэчин баасан дэрч эвдл өөрөө бас аралтай учраас сайхан догтч байна. Олсын нэчин Батчаргал бүх имбарилдааны 3-ын даванд аймгийн гэрсэн Мустапыг амлчаа. Зэвсгчний 13 дугаар ингийн бүх аймгийн гэрсэн Мустапыг амлсан. Олсын зан сорон зан болдын имбарилдаан зүүн талаар анзалгал элег үсний барицтай барилдаан үргэлжилж байна. Улсын зан сорон зан болд аймгийн нэчин Заяа Дашиг 2-ын барилдаан барьцдаглаа. Сайн Яндан Самбоо нэчин аймгийн зан Бэмбодор чиг Зинжигний барьцсан сатгаа барайд авсан да. Болго аймгийн 3-ын болгос мэрэд алдар спорт орон нэвх улсын өсгөдөр нэчин Яндан Самбоо. За аргаж машиглаа. Увс аймгийн Ховодс мэрэд Сахуатар аймгийн онцгой байдлын газар Хемон Констракшн компани Тэсуру компани Увс нургал имбэх улсын гэрсэн Батсуур давж аймгийн нэчин Зогтваа дуунлаа. Олсын нэчин Батчаргал бүхийн барилдааны 3-ын даванд аймгийн гэрсэн Мустапыг амлж авсан 2 бүхийн барилдаан барьсан дүрээгүй явна. Авар Гэрхэн Баяр аймгийн гэрсэн Батуугийн 2-ын барилдаан барьсан дүрээгүй явна. За 3-ын даваны төгсгөл дээр болс нэлээд олон аймгийн золтонгууд л хоорондоо нугарч барилдана байх. Тэгвэл өдрийн барилдаан бол ер нь улсын цолтой хөвөл харьцангуй бас их цөөх төрхөн барилдсан юм байна. За Батуугийн гэрсэн элег үлсний барьсан Саврах Гэрхэн Баярын баруун гондон суугаад дутуудлаа.
Хэдийн зэргийн дэх 277 дугаар ангийн бохоо. Улс ярцаг Батэрд 8-гийн гарсан ганц очоор 3 давлаа. За Яндан Самбооночин баруун талдаан дахгүй тэндээс урагшан буцааж урагшан гуудад та тохиолд үлчиж байна. Булган аймгийн гол болгосон Мэри Талдар спортын орооны бүх Монгол улсын өсгөдөр начин гişтерч Яндан Самбоо аймгийн зам Бямбодор очоор 3 давлаа. За одоогоос 15 жилийн өмнө Ардын Эвсгэлийн 80 жилийн оогоор Монгол улсын нэгэн цолыг үрдсэн бөх Улсын өсгөдөр нь Яндан Самбоо Монгол бүхийн өргөнд болдог улс аймгийн алдарсалтай бөгчүүдийн барилдаан төрүүлж, үзүүрлж, шөвгөрч байсан жилдэг начин. Улсын нэгэн жим өдрөж бүхийн барилдааны 3-ын даванд аймгийн гэрсэн ганжаатыг амлж авсан 2 өхөөр суулаасалдаа жимэн. А 3-ын даваны төгсгөл дээр бол ус милээд олон аймгийн залтай бөгчүүд бол ногорч барилдах тийм төлөв байна. За үндэсний спортын ууган гавья тамаастар Монгол улсын даяар дурсагдах талай дайны дарахан авраг төвдөн дөрөв жаврын үр хөөгтүүд ачгууч зээ нартан алдар таврагын 100 насны он баярын мэндийг өргөн дэвшүүлээ. Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гавья тамирчин улс ярцаг найдангийн төвшин баяр Монгол улсын зам мөнгө сайхны өсөх баяр нар Солонгос улсаас алдар таврагын үр хөөгтүүдэд баяр өргөж мэнчилгээ дэвшүүлсэн байна. Онцгой билэрэн кигазрын аврагч спортын ороон ойд гүрүүп Мондэй компани өх Монгол улсын аврах онажвийн эрхэн баяр аймгийн гарасан Батуйгаар гурав давлаа. Дорнот аймгийн дошуул барус мэрэй түрүн дуулах компани Дорохши компани бөх. Монгол улсын нэчин дөржийн анар аймгийн гарасан Хишиг Баатраар 3 давлаа. За өнөө жилийн үндэсний баяр наадам ардын эмсгэлийн 95 жилийн он баяр наадмын 1024 бүхийн барилдааны 5-ын даваа тунаж барилдаад начин болсон бөх улсын нэчин анар. Баян Өлгийн аймгийн Дэлхийн үндэс мэрэй Цэвсэг 41.3 дугаар анги. Өлгийн хүчтэн бүхийн дэвчээ Баян Өлгийн аймгийн хөгжлийн төлөө сангийн бүх аймгийн гарасан Нурлааны Мустап улсын нэчин Батчиргалаар 3 давлаа. За шинэ баяр начин аймгийн ардцаг алтан толгой нарын барилдаан худах гад дутуудсан сунчих үед хамаагүй хүчтэй чээжээ хүчтэй ээж төрж зайрж сунчих ус магадгүй. За заан сарын зам бол тавирчих үед ангиж угаад. За алсын зөв универсэн дүрсэн өргөлөө. Хэлийн зүгийн дэг 166 дугаар анги Макс Группийн бөх улсын зам бат толгойн сарын зам бол тодавж аймгийн лич лая дошиг өвтөгшөрөдлөө. За нөврэнг аймгийн үжирдсэн мэрэ зэвсэг зөөрөд дугаарын Анандын зам компани бүх улсын нэчин жимэдэрж аймгийн гарсан ганжидар 3 давлаа. Аймгийн гарсан номын 7-ын даванд хэлийн цэргийн дэг 286 дугаар ангийн бүх аймгийн нэчин сумья баттай нултаарсан барьцуулаасал даа дэвэн. Аймгийн гарсан номын 7 аймгийн нэчин сумья бат 2-ын барьдаа сэнжигний барьцан дүрсэн. Булган аймгийн гарсан болгосон Мариата Топ Дэймэнд компани болгон ангай дэвчээний үх аймгийн гарасан дайсгүйн амар жаргал аймгийн зан инкемагалан гар гурав давлаа. За өчигдөр 256 бүхийн барилдаан төрүүлсэн аймгийн зан инкемагалан. Улсын өсгөдөр нэчин инкуато аймгийн гарасан догтох жаргал 2-ын барилдаан барьсад орлаа. За аймгийн гурас орсан золбо энэ даманд аймгийн ярцах хөрвэйгийн өсгөх баатартай нолтаарсан аймгийн гарасан эрхий болон аймгийн гарасан дамаа жаргал 2-ын барилдаан. Дамаа ачир 2-ын барилдаан. Элэг бүлсэн ярьсан дүрсэн дээ. Аймгийн гурсарсан номын дулаа. Сугдсан барьсан сөнтөр сүйлэх гадаа туудлаа. Сумья Батын хоёр гар бол барьсан муутай юм да. За зүүн талдаа хөмөрсөн. За баруун талдаа дэгэдэж эргээд очиж байна. Сөхватар аймгийн онгонс Мариата Замархан хоёр компани Энгүүдэл компани өх аймгийн гурсарсан номын дулаа дабуч аймгийн нэчин Сумья Бат өвдөгшөрөдлөө. Олсын ичин баасандарж бүхэн барилдааны 3-ын даванд аймгийн гарасан Сэрикийг амлж авсан 2 бүхэн барилдаан үргэж үсээр байна. Булган аймгийн Магадсан Мэри Түхэн жуудо барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын өсгөдөр өрнөн дэлгэрэн начин
Эрдэнэ бүлгийн Инкото аймгийн гарсан тогтогч аргалаар 3 удаа бүчээ. За энэ улсын чинь Шинэ Баяр аймгийн харьцаг алтан толгой 2-ын барилтаа. Аймгийн гарсан Заримбатын Зандаг дөрчийн барилтаа аймгийн гарсан Ориг Болттой 3-ын даванд нолтаарсан. Харьцуулаа салдаа лэмэн хурцарсан золбоо аймгийн харьцаг Бөрөбэгийн Өсөхбаатартай 3-ын даванд үжилсэн барилтаж байгаа. За Өсөхбаатар харьцаг бол ер нь улс аймгийн алдар султтай бөгчүүдийн барилтанд сайн барилтаж байгаа. Удамтай бөх 1930-аад оны үед сайн барилтаж байсан. За Ухан аймгийн ургам болсон барилт өх Монгол улсын зан ядам сөрөнгийн дөрлөг олон том гогор дөрлөг гэж одоо бас ярьдаг. Дөрлөг зааны удамын бөхөө. Сайн аймгийн урсарсан цэвэл судламын барилдаа барьсан дүрээгүй л байна. Сайн мордсонда өндөр хүнийг мордоод өөрөө самбасад ихэл өндөр нуруутай хүнийг мордод дайраа давлаадаа Баян Өлгий аймгийн улаан гулсан Мариат Бейсбогдоо бүргэд дэвжээ нүх аймгийн гарсан барилд Маратын Сэрик улсын чинь баасан дөрчөөр 3 удавлаа. Сайн түрээ дайрсан утга дайраад бүхэн гүцээлээ. Говьлтай аймгийн жаргалансан Мариат UPH компани Электриком компани их улсын нэчин Шинэ Баяр давж аймгийн харьцаг алтан толгой говьд өшрөөдлөө. Бүгдийн барилдааны 3-ын давааны төгсөл дээр ус нэлээд олон аймгийн арсангууд таарч барилдсан. Таарч барилдж байна зөв. Баянгор аймгийн Баян Бологс Мариат Хүжин Спортын өрөө Мөнхийн Өсөг Групп Монголын үндэсний их сургуулийн бөхөө. Аймгийн урсарсан золбоо давж аймгийн арсаг Өсөх Баатар өвдөг шөрөдлөө. Хоёулаа бас бүхэнчлөө төв барилдаанаар барилддаг хоёр тоо. Аймгийн урсарсан Цэвэл Судном аймгийн арсаг Наранбаатар 2-ын барилдаан зүүн талаараа золгоо барилдсаад авсан Цэвэл Судномыг зүүн талдаа давуулах гээд байгаа болоо та. Цэвэл Судном бол өөрөө зүүн талтай бөхөө. Өнөө жилийн улсын баяр наатмаар 4 давсан. За баруун талаараа золгоо дан шуудгын барьсан дүрлээ дэ. За одоо харин зүүн талаараа золгоо давхар шуудгын барьсан дүрлээ. Цэвэл Судном барьсан зүүн золгооны барьсан суу сайн барилдаж магадгүй зүүн талдаа хутган давуулж гүйд. За ер нь барилдаж байгаа хүн болгон л одоо өөр ингэсэн онцлог барилдаантай байдаг. За мордон дээр дагуулад мушгсан Утган Баатар зүүн талаараа давуулаад зодогных нь нар өрөө мэдрээс утга барайд авсан да. Утган Баатарын зүүн хөл бол тун их осолтой хөлөх бас хамаагүй барьсан да шуна зүүн хөлдөө орж усмаа. Аймгийн гарсан даваа очрын барилдаан барьцдарлаа. За Мөнхөөр арслан гончиг давхаа арсан гончиг давхаа ингэж яваад нэг хутгаж л магадгүй те. Зүүн талдан сүрхий зугатаа барайд авсан. Согтож мөшгөх хутгаан ихс ирж магадгүй юм гончиг давхаа арслан гасан. За Мөнхөөр арслан жихэл бэрлэхэж бэрлдэж байна да сугдсан бэрсэн шээжин сүхэж харих гээд байгаа бололтой. Аранга аймгийн Цэнгэрсэн Мариат хилийн цэргийн техник 198 дугаар ангирэлтийн бэс компани өх аймгийн гарсан Мегмарийн Батарч аймгийн ардсаг чин тулгаар 3 давлаа. За баруун талдаа хавирлаа давлаа. Сарах голос. Бэрэл хаж бэрэл дэчөө аймгийн гарсан Мөнхөөр. Овс аймгийн Дэс Мариат. Сүлдбинд бэр спортын хороо Тэс хороо компани. Монголын үндэсний их сургуулийн бөх аймгийн гарсан Сэдэн Дөрчийн Мөнхөөр давж Ховсонбор аймгийн гарсан Гончиг давхаа онлаа. За баруун талдаа машгад үлц хөл дээр нэтэд авж байна. Болго аймгийн Орхон Сүмэрэд Хилийн Цэргийн Техник 130 дугаар анги Болго ангай дэвчээ Картиш компаний аймгийн зан Төмөн Дэмбэрэл давж аймгийн гарсан Отгон Баатар өвдөг ширээ одлоо.
Төмөн Дэмбэрэл бол өнөө жил Даншигийн зам болсон нийслэл Улаанбаатар хотын захирчийн албанаас зохион байгуулагдсан Курээ зам Даншиг наадам 2016 Даншиг наадмын өндөсний бүхий барилдаанд 256 бөхөөс үзүүрүүлж Даншигийн заанцлыг үрдсэн бөхөө. За дава очирсан дагуулад мушиглаа. Аймгирс эрхээ болон хоёр юм барилтаан. Хөвсгөл аймгийн их улсын мэрэ төвсгөлийн өчтөн бүхэн дэвчэний үх аймгийн гарсан Батбаярын дава очир. Баян өлгийн аймгийн гарсан эрхээ болоноор 3 давлаа. Фиер жижиг чус соримог дайчин барилтаантай бөхтөө унсан ч нэг харамсахаргүй л одоо өөртөө барилддаг юм бөхөө. Хийгсэн мэхэн зоригтой дайчин хийж барилт чаддаг. Хинтэй ч одоо өөрөөсөө том бийтэй ч өөрөөсөө өндөр султайч бөхчүүдтэй бас одоо сайн барилддаг юм арслан. Өвөрхангай аймгийн хар оринс мариа тех Монголын өчтөн бүхэн дэвчэний бүх аймгийн хурц царсан цавь сотномо аймгийн арцаг Наран Баатраар 3 давлаа. За өнөө жилийн улсын баяр наадамд аймгийн хурц царсан ган тулгаар 4 давж 5-ын даванд улсын ерсэн бүрэн дөгсөд өвдөг шаардсан бөхөө. За аймгийн ерсэн Ууган Баатар аймгийн гэрсэн бэгэцсэн 2 бүх юм барилдааны 3-ын даванд онолтаарсан хэн хэн нэлсэл бэртээ 2 ослоо орондоо онолтаарчтай. Аан хурц орсон Эрдэнэхүү аймгийн очин Баттарч 2-ын барилдаа Эрдэнэхүү орсон баруун хөндө шагаан тавайл байна. Ингиж угаад нэг холоос давхар очих юм биш үү даа. За баруун талдаа нэг өлгөж хутгах гэдэг туудлаа. Аймгийн гэрсэн бэгсэрэн аймгийн гэрсэн Ууган Баатар нар баруун талаар онцолгоо шуудгыг нэрсэн дүрсэндээ. За ядан сүрэн гэрсэн баруун талдаа дотор дан хавирч мушкад мөхийн гүйцээлээ. Өвөрхангай аймгийн баян өндөрсөн мэрэ цэвсэгтчний 256 дугаар анги бомбо цэрэг компани өх. Аймгийн гэрсэн дөрөвтийн ядан сүрэн давж аймгийн гэрсэн ариун өмөрөн өвдөг ширээдлээ. За анаа жилд Орондоо аймаг төрүүлсэн гэрсэн Өвөрхангай аймаг төрүүлсэн хоёр гэрсэн хоорондоо таарч бэрэлдэад. Өвөрхангай аймгийн гэрсэн ядан сүрэн давлаа. Аймгийн гурс орсон Эрдэнэхүү аймгийн эмхэн Чин Баттарч 2-ын барилдаа элег усны барилдаа барилдаа өргөжүүлсэн хэрэвэн хангай арсан энэ даванд аймгийн арцаг Наваны хөрөн сөхтөө нолтаарсан 2 үхийн барилдаа элег усны барилдаа дөрөвчтэй. Аймгийн гурс оргөл болдорсон сандаг дөрж арсан 2 баруун талаар зулгоо барицаад өвчээ. Оргөл болдорсон баруун талаар давхар тоххой до туудлаа. Сандаг дэрж чус чин ихтэй хүний хийсэн мэхэн тус биен сулж үлддэг онцлогтой бөхтөө. За оргил улдарсан бол усгийн эцтэй бас уран барилдаантай арслан Монгол үндэсний үхийн барилдааны ховурдсан өмсөх мэхийг ус үе үед амгаа хийдэг сайлиа босхан мэхэн ус милэн өвөрмөх зүхөө. За уган баярсан бэрлэхлаа даа шуудгний бэрсэн шигшид татаад Бэгсэрэн гэрсэнгийн баруун гарын шууд гэсэн мэрсэг гадаа төвсөн дахин даа төгөлөө. За шууд гэсэн мэрсэн түрээ төгөлсөн. Сарах голос верар илүү өрхлээд сандаг дөрж ирсэн. Өвсгөл аймгийн шинэ дөрсөн мэрэ төвсгөлийн өчтөн бүхэн дэвчэний аймгийн гэрсэн Саримбатын сандаг дөрж аймгийн гэрсэн оргөл болдор 3 давлаа. За аймгийн хурц орсон Эрдэнэхүү давж Дорнод аймгийн бүх аймгийн чин Баттарж өгөрөдлөө. Thank you.
аймгийн гарсан Баярбаатар аймгийн гарсан Буянжир гол нарын барилдаан зүүн талаараа сулгаад давхар шүүдгний барьсан дөрөвчтэй. За Буянжир гол гарсан бол өөрөө зүүн талтай албагтай. Дорног аймгийн өргөн сүмэрэд хотхтын өвчтөн бүхний дэвчэний аймгийн гарсан Буянжир гол. За Баярбаатар гарсан бол аралтай ажинтай BX сайн судалж барилддаг бас барилдааны өнцлөгтэй арслан. Аймгийн гарсан Баярхөө аймгийн зан давасрын хоёрын барилдаан барьцдаглаа. Аранг аймгийн эрдэн мандалсан мэрэд бүхүлэгтэй бичээний өх аймгийн гарсан барилдаа жамцсан Баярхөө. Аймгийн зан давасрынтай 3-ын даван төжилсөн барилдаж байгаа. За хангай арсан аймгийн арсан хурус хоёрын барилдаан бол тодорхой мэхний хөлбөр хийсэнгүй дэ. Баярхөөгийн барилдаа элег усны барилдаа барилдаа үргэлжилсээр байна. Савхан аймгийн гарсан Бэг Цэрэн Дөв аймгийн гарсан Ууган Баяр хоёрын барилдаан барьсаар дэрлээ. Одоо баруун талаараа зөлгөш өдөгний барьсан дөрвөн барилт гарсан давхар шүүдгний барьсан дөрлөөд. Хин хэнэн л одоо барьтаар арсан Бэг Цэрэн гарсан өчигдөр 256 бөхөөс их шүвгийн дөрвөлт гарч үлдсэн аймаг цэрэнгийн залтангуудад. Аа шүүдгний барьсан тойруулаж хадтлаа Бэг Цэрэн арслан. За их хил хүч гаргаж татлаа да. Цөө өвдгөр энэ дотор навир шигддэд дутуудлаа. За шуудгийн нэрсэн тойрож хаттаад мэгт дутуудлаа. Бийнээсэл жоохон хүнди татаад байна да. Ярасан бэг цэрэн. Бэг Цэрэн гарсан давхар шүүдгний барьцтай Ууган Баяр гарсангийн баруун гарны шүүдгний барьцаа алдсан. Аймгийн гарсан Бэг Цэрэн аймгийн гарсан Ууган Баяр хоёрын барилдаан барьцдаглаа. За аймгийн зан давасрынгийн талаар ийц өрсөн сонгож барилт гаргасан улсын нэгэн зоригт Баярхөө орсон аймгийн зан давасрын хоёрын барилдааныг барьцыг сонгуулж байна. Сэлэнг аймгийн мандалсан Мариата таван хаан бүхийн дэвчээ онцгой бэлтгэрийн газрын аврагч спорт орооны бүх аймгийн гарсан Баярбаатар давж аймгийн гарсан Буянжир төгшрөөдлөө. Хайлцах барьсан сөргөж гарч ирээд авлаа. Аймгийн гарсан ангай сугата барай давсан да. Өргөлөө. Хөрөлсөх зүүн талдаа нэг давхар тоххой дутуудлаа. За ангай гарсан бол өөрөө сүрхий лаб барай давч та. Зүүн талдаа сугатаад баруун гар шүүдгний барьцтай барилдаа өргөлжилж байгаа. За мартаа төсөн давасрын Баяр хөөж сайхал тогтч байна да. Аймгийн гарсан ангайгийн барилдаан баруун гар шүүдгний барилдаа барилдаа өргөжилж байна.
Сааа, дух сэмэр сэн голдолу түрээд айрчлаа. Ховуд аймгийн бой энэ сэмэрээд хэдийн сэргээн дэгэнэг зүн голчатүү гаринг. Сорчтээв рэнэгтгэл гампаана. Одгүрүү пин бог аймгийг арасан орэгхийн ангайда бач. Аймгийг арасан хүрүүсэг ховдүг шэр одлоо. Сааа, варэдэн далбарту хоэр ос дэрүүн бухийн барэлтэм үлтсэн аймгийн арасан байрэхүү. Аймгийн занда бас рунтай. Савхан аймгийн гарасан бэгэсэрэн дэв аймгийн гарасан оғын байртай бэрэлдэч байна. Сайн ойр арасан болуудо нэгэн өнөөжил дэв аймгтар үлсэн, нэгэн завхан аймгтар үлсэн ойр арасан. Дэв аймгийн байн жандан үлсэн мариад билигэн осан байнгүүс санхүүгийн байгуулаг. Соин бэспор сургултын дэв аймбэх аймгийн гарасан эрдэн билигэн оғын байр. Савхан аймгийн гарасан бэгэсэрэн гэр гурубда болаа. Дөрөн гарсан улс аймгийн алдарсалтай амжилттай бэрэлдэж байгаа бүгчүүдэд боловсрал соёлын шинжилгээ ухааны спортын салбарын шагналыг гардуулахад хэлэн болж байна. Ингээд шагналыг гардуулнуу хэмээн Монгол Өвхөн өргөний аймагт боловсрал соёлын шинжилгээ ухааны спортын дэд сайд Отгонбаяр тус яамны биеийн тамирын бодлого зөвсөлтийн газрын дарга Чин Бутнарыг урьж байна. За биеийн тамир спортын тэргүүний ажилтан цол тэмдгээр Олон аймгийн Сэлэнг сумын гариат бүх Монгол улсын залуучин Амар сайхан. За Болгон аймгийн Бүрхэн Баяргүй аймгийн зам даваас түр мөрийн барилтаа удаа ширч байна. Болгон аймгийн Орхон сумын гариат бүх аймгийн зам Болгон эрдмийн Төмөн Дэмбэр нарыг шагнал хар шийдвэрлсэн байна. За боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын сайдын яамны хүндэтч хүчгээр Болгон аймгийн Гурван Булг сумын гариат бүх аймгийн Арслан Алтан гэрлийн Отгон Баатар Аймгийн Арслан Баярхуу Батэлжин Батэрдэн За Булган аймгийн Дашинчилэн сумын гариатуг аймгийн зан Ганзолбоо За Ирүхийн барилдаа эхэллээтэй Аймгийн Арслан Алтан Тулаг нарыг За Зөрөөд Мордсон За одоо аймгийн Арслан Баярхуугийн талаар яц хурсын сонгож өрөлтөн За мөн яамны харьяа биеийн тамир спортын газрын шагнал Арбун шагнал хар шийдвэрлсэн байгаа биеийн тамир спортын газрын шагнал хүндэт тэмдгээр Олон аймгийн бүрхэнгай сумын гариат бүх Монгол улсын зам эсвэгийн баасан дарж Олон аймгийн гурван булган сумын гариат бүх Монгол улсын өс гэдэр начин гэж дуржин Яндан Самбо За Болгон аймгийн булган сумын гариат бүх аймгийн сумын баяр мандай нарыг шинхэ шийдвэрлсэн байна За спортын алдар сул тэмдгээр Болгон аймгийн сайхан сумын гариат бүх За барьцыг бол одоо дөрвөн шуурхайл бариулах хэрэгтэй Ансын сүүний хаан барьсан дүрсэн байна гариат бүх аймгийн зам ямсрынгийн хэрэгтэй нарыг самун биеийн тамир спортын газрын алтан бод тэмдгээр саа баярхуу урсан бол ямар ч мөхний хөлбөр хийж чадсангүй л одоо барьцаа алдлаа Болгон аймгийн гурван булган сумын гариат бүх аймгийн арслан дэсвгийн амар жаргал Болгон аймгийн бүрхэнгай сумын гариат бүх аймгийн арслан дармагийн тамир нарыг шагнаж урамшуулахар шийдвэрлсэн байна ингээд бүхчүүдийг өрч байна Боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын сайдын тушаалаар энэ дэвэр спортын тэргүүний ажилтан зал тэмдгээр улсын өчн амар сайхан аймгийн арслан Сүмбэй аймгийн зан Төмөн Дэмбэр нарыг шагналсныг боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын хэд сайд Отгон Баяр гардуулж байна. За мөн яамны өжөө хүчгээр аймгийн арслан Отгон Баатар аймгийн арслан Батэрдэн Аймгийн зан Ганзолбоо аймгийн арслан Алтан Тулаг нарыг шагнал хийдүүлсэн байна.
Бин дэвэр спортын газрын шагэнд хүндэт тэмдэгээр улсын өсгөл улсын зам баасан дарж улсын өсгөл төрчин юм даа самбайн ястан баяр мандаа нарыг. За спортын алдар сул тэмдэгээр аймгийн арслан Ганбаатар аймгийн зам мөн хэрэгтэй нарыг алтан бол сул тэмдэгээр аймгийн урсгалын цөхөт аймгийн арслан Амар Жаргал аймгийн арслан Тамир нарыг шинхэ хийж дүүлсэн байна. Хангал сумын үндэсний бүхэн холбооны дарга улан аймгийн хангал сумын үндэсний бүхэн холбооны дарга мөнх бат болон нүүдэлчин группийн